За, Пүүжа даргаыг хурал удирдах байгаа дээр гормын саналыг үг аваад хэлье гэж бодлоо. Үнэхээр зүрх шимшрүүлсэн үйл явдал Монгол тохиолдож байна. Удаа дараа Монгол цэрэг эрчүүд цэргийн анги дээр амнасаа алддаг. Өнөөдөр Баян-Онгор аймагт бас ийм зүйл болсон гэж байна. Эмнэлэг очиж хүнээ аваагүй байна. Тэгэхээр үнэхээр сахилга хариуцлага яриа гэж байгаа бол Пүрэвдорж дарга хурлаа завсарлуулах хэрэгтэй. Их хурлын даргын дэргэдэх зөвлөлийн асуудлыг ярих хэрэгтэй. Батлан хамгаалахын сайдыг огцруулах хэрэгтэй. Монголчууд Монгол цэргээрээ Монгол цэргийнхээ амнасаар тоглодгүй болгох хэрэгтэй. Ингэж бид нар хяналт шалгалтын тухай асуудлаа ярина. Номин чимэг гишүүний хэлж байгаа түмэн зөв. Гарсан ямар шийдвэрийг хэн ч хэрэгжүүлэхгүй байна. Нулимж байна. Үл тоож байна. Тийм учраас бол Пүрэвдорж дарга бүр эрхээ хэрэгжүүлээд одоо энэ хурлыг завсарлуул. Ингээд сууж байгаа нь гунигтай байна. Муухай харагдаж байна. Монголчуудаа хамгаалж чадахгүй байж ээж Монгол хөвгүүдээ хамгаалж чадахгүй байж хэдүүлээ энд дэг яриа сууж байгаа нь үнэхээр гунигтай байна. Та бол одоо эрх мэдлээ хэрэгжүүл. Гантөмөр гишүүн Баян онгорт нас барсан цэргийн асуудлаар их хурал завсарлаж бас тодорхой арга хэмжээ авах ёстой гэж зөвлөлийн хурлыг хуралдуулах шаардлага тавьсан. Тэгээ цайны цагаар хуралдсангууд энэ талаар бас тодорхой мэдээллийг их хурлын дарга өгнө үү? За, мэдээлэл аваагүй байна. Засгийн газрын холбогдох албан тушаал руу яг ямар асуудал болов, мэдээлэл өг гээд одоо чиглэл өгсөн байгаа. А мэдээлэл авангуут одоо бас та танд энэ талаараас эргэж мэдэгдэе.